Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Хадгалан цалин хошооны нэгтлэн бодох бүртгэлийн 9. Хадгалан цалин хошооны үйл ажиллагаа эрхлэхэд тавигдах нөхцөл шаардлагын 2.17. Хадгалан цалин хошооны үйл ажиллагааны зохистой харьцааны шалгуур үзүүлэлтийн 6.2 тус тус заасны дагуу хадгалан цалин хошоод улирал бүрийн дараа сарын 10-ны өдрийн дотор улирлын цаг үеийн таланг хороонд ирүүлдэг. Санхүүгийн зохицуулах араанаас хадгалан цалин хошоодод зориулан улирлын цаг үеийн тайлан илгээхтэй холбоотой түгээмэл гардаг алдаанууд болон мастер файлыг илгээх зааварчилгааг цувралаар бэлтгэн өргүүлж байна. Энэ удаа та бүхэнд мастер файлын хадгаламжийн хүүгийн судалгааны тайланг хэрхэн шивж илгээх зааварчилгааг өгөх гэж байна. Энэхүү судалгаагаар салбарын бодит хадгаламжийн үлдэгдэл, хадгаламжийн хүү, холбогдох бусад үзүүлэлтүүдийг гаргаж, салбарын нэгдсэн том мэдээллийг нэгтгэх, цаашаад авч хэрэгжүүлэх цогцолтын арга хэмжээг тодорхойлохыг зорддог тул ихээхэн ач холбогдол бүхий судалгааны тал юм. Хадгаламж зэлийн хошууд улирал бүрийн санхүүгийн тайланг дараа сарын 10-ны өдөр нотор цахим болон хэвлэмэл байдлаар хороонд ирүүлэх үүрэгтэй ба тайлан илгээхтэй улирал бүр мастер файлыг хорооны цахим утасны цахим тайлан хэсэгт шинэртэн авч илгээнэ. За энэ удаа та бүхэн хадгаламжийн үүнгийн судалгааны тайланг хэрхэн шийдвэрлэх талаар зааварчилгааг өгье. Тус судалгаа нь мастер файлын сейвинг шийдэмдэр байрлаж байгаа. За судалгааг шивхэд иргэн хуулийн этгээдээс татан төвлөрсөн хугацаатай болон хугацаагүй хадгаламжаар ангилан шивхэхээс гадна хадгаламжийн дүнг хугацааны ангиллаар шивж оруулах байгаа. За мөн одоо судалгаа нь хадгаламжийн бүтээгдэхүүн, хадгаламжийн эхний үйлдэлт тоо, мөн татан төвлөрсөн хадгаламжийн дүн тоо, сарын нэрлсэн хүү, хуримтлагдсан үгийн дүн, жигэнсэн нөмөрч хүү, тайлан хугацаанд буцаан олгосон хадгаламжийн дүн тоо, хадгаламжийн эцсийн үйлдэлт тоо, дээд хүүгийн сарын хүүгийн хязгаар гэсэн ийм байдлаар шивгэдэх байгаа. За иргэн болон хуулийн этгээдэд этгээдээс татан төвлөрсөн хадгаламжаар яагаад ангилж байгаа вэ гэхэлэр хадгаламж зэлийн хошоо нь гишүүдийнхээ эдийн засгийн болон нийгмийн соёлын нийтлэг хэрэгцээг хангах зорилгоор гишүүдтэй хадгаламж зэлийн үйлчлэгийг тусгаас зөвшөөрлийн үндсэндээр үзүүлэх ардчилсан удирдлага хамтын ялд бүхий ашигын төлөө бас хуулийн этгээд юм. Тиймээс хадгаламж зэлийн хошоо нь хуулийн 19.5 заасны дагуу нийт гишүүдийн 10-аас дээшгүй хувь нь хуулийн этгээд байх боломжтой байдаг. За тиймээс та бүхэн хэрвээ хуулийн этгээдийн гишүүнчлэлтэй мөн тухайн хуулийн этгээд нь өөрийн хадгаламж зэлийн хошоонд хуцаагүй болон хуцаатай хадгаламж байршуулсан болвол та бүхэн иргэн болон хуулийн этгээдээр ангилан шивэх байгаа. За мөн тайлан сөрөг утгатай дүн шивэхгүй копи паст хийхдээ values буюу томьёо форматаар оруулах бөгөөд том утгын наривчлалыг зөвхөн орноор шивнэ. За би та бүхэн зориулсан хадгаламжийн үгийн судалгааны тоо одоо бэлдсэн байгаа. За үүнээс би хэрхэн копи паст хийхдээ values буюу томьёо форматаар оруулахыг заая. За ингэхдээ тухайн тоог маус 2-оо даран копи хийнэ. За үүний дараа шивх тайлан нэрээ очоод маус 2-оо даран паст special гэсэн нэр дарж values утгыг сонгон оруулна. За эсвэл маус 2-оо даран 1 2 3 буюу энэ values гэсэн утгыг даран values буюу томьёо форматаар оруулах боломжтой. За мөн том утгын наривчлалыг бол зөөдийн орноор шивнэ. Үүн дээр бол хадгалан зэлийн хошоодос нь бас алдаа гаргадаг. Жишээ дуртай бол 88 сая 403,946 1,275 гих зэргээр ингэж шивэх юм алдаа гаргадаг. За энэ маань бол эргээд балансын дүн зүрэх тийм алдаа гаргадаг байгаа. Тийм учраас та бүхэн том утгын наривчлалыг бол заавал зуутын орноор буюу юм цэгийн ард 2 оны наривчлалтайгаар тайлагнах шаардлагатай гэдгийг анхаарна уу. За үүний дараа хугацаагүй болон хугацаатай хадгаламжийн бүтээгдэхүүн хадгаламжийн бүтээгдэхүүнийг хэрхэн шивхэ гэдэг талаар тайлбар өгье. За гишүүдтэй санал болгож буй хадгаламжийн бүтээгдэхүүн үйлчлэгээ тус бүрээр мэдээллийг оруулах шаардлагатай. За энэ дээр бол би хугацаагүй хадгаламж, хугацаатай хадгаламж 6 сар, 12 сар, 24 сар, 36 сар зэрэгээр юм жишээ оруулсан байгаа. За мөн хүүхдийн хадгаламж 24 сарын хугацаатай гэсэн юм бүтээгдэхүүн байдаг бол та бүхэн ингээд хадгаламжийн бүтээгдэхүүний тус бүрээр ингээд шивж оруулах байгаа. За мөн үүний дараа эхний үлдэгдлийг хэрхэн шивхэ гэдэг дээр тус судалгааны эхний үлдэгдлийг шивхтэй тухайн тайлан төлөрлийн өмнөх жилийн эцсийн хадгаламжийн үлдэгдэл болон хадгаламжийн дансны тоогоор тайлагнана. За
жишээ болгоод явахын тулд том бол 2021 оны 4-р улирлын тайланд та бүхэн илгээхтэй 2020 оны жилийн эцсийн буюу 2020 оны 4-р улирлын хадгаламжийн хуцаагүй хадгаламжийн эцсийн үлдэгдлийг өнөөдрийн тайлангийн эхний үлдэгдэл дээр тайлагнах шаардлагатай байгаа. За мөн дансны тоо адилхан. За хүн дээр бол хадгаламж зөвлөлийн хошууд байсан маань жилийн эцсийн хадгаламжийн үлдэгдлийг зөрүүтэй тайлагнах, мөн одоо 2021 оны 4-р улирлын тайлан хэлбэртэй 2021 оны 3-р улирлын тайлангийн эцсийн үлдэгдлээр тайлагнах зэрэг юм алдаа гаргадаг байгаа. Тийм учраас та бүхэн эхний үлдэгдлийг тайлагнахтаа анхаарах шаардлагатай. За тайлан тогтсон татан төвлөрсөн хадгаламжийг хэрхэн шивэх талаар зарчлагаа өгье. За тухайн жилийн эхнээс тайлан төвлөрлийн эцсийн байдлаар нийт татан төвлөрсөн хадгаламжийн үлдэгдэл болон хадгаламжийн дансны мэдээллийг харгалзах сарын нэрлсэн хүүгийн мэдээллийн хамт шивж оруулна. За хадгаламжийн бүтээгдэхүүн тус бүрт харгалзах татан төвлөрсөн хадгаламжийн дүн болон сарын нэрлсэн хүүгийн хэмжээг оруулахад хуримтлагдсан хүүгийн дүн бол бодогдож жигнэсэн дундаж хүү тооцоологдох байгаа. За энэ хэсгийг шивэхдээ хадгаламж зөвлөлийн хошуудаас мань түгээмэл гаргадаг алдаа гэвэл зөвхөн тухайн тайлан төвлөрсөн татан төвлөрсөн хадгаламжийн дүнгээр тайлагнах алдаа гаргадаг. За хадгаламжийн одоо бүтээгдэхүүн тус бүрээр харгалзах хүүгээр ин шивж оруулсан байгаа та бүхэн харж байна. За одоо энэ 294,339,222,193 төгрөгийг төгрөгийн хугацаагүй хугацаатай 6 сарын хугацаатай хадгаламжийг тайлан дутсан татан төлөрсөн байна. За энэ маань болохоор ямар очиртой вэ гэхээр 2021 оны 1, 2, 3, 4-р улирлалд нийт 294,339,222,193 төгрөгийн хадгаламжийг татан төлөрсөн гэсэн үг юм. Үүн дээр бол хадгаламж зөвлөлийн хошууд маань зөвхөн 4-р улиралд тайлан төлөрлөлтөө 2021 оны 4-р улиралдаа татан төлөрсөн хадгаламжаар ингэж шивэх юм алдаа гаргадаг байгаа. Энийг та бүхэн анхаарах шаардлагатай. За хуримтлагдсан хүүгийн дүн бол шууд тайлан дутсан татан төлөрсөн хадгаламжийн дүнгээс сарын нэрлсэн хүүгээр бодогдсон энэ гардаг. За ингэснээр улмаар жигнсэн нутаж хүүс бодогдсон гардаг байгаа. За тайлан дугацаанд буцаан олгосон хадгаламжийн дүнг хэрхэн шивхэ? За энэ дэр муу адил тухайн жилийн эхнээс тайлан төлөрлийн эцсийн байдлаар буцаан олгосон хадгаламжийн дүн болон хадгаламжийн дансны мэдээллийг хадгаламжийн бүтээгдэхүүн тус бүрээр шивнэ. За энэ дэр бол хугацаагүй хадгаламжийн хувьд бол одоо энэ хошоо маань бол зөвхөн хугацаагүй хадгаламжийн ганцхан одоо нэр төрлийн бүтээгдэхүүнтэй. За тэгвэл тайлан дугацаанд нийт 1,967,960,851,117 төгрөгийн хадгаламжийг бол буцаан олгосон байна. Энэ маань бол юу гэсэн үг вэ гэхээр 2021 оны 1 2 3 4-р улиралд нийт ийм дүн бүхий одоо хадгаламжийг буцаан олгосон бөгөөд одоо 75 иргэний одоо ийм дүн бүхий хадгаламжийг буцаан олгосон гэсэн үг юм аа. За хадгаламжийн одоо эцсийн үлдэгдэл хэрхэн бодогдож байгаа талаар тайлбарлая. За хадгаламжийн эцсийн үлдэгдэл маань хугацаагүй хадгаламжийн эхний үлдэгдэл дүн дээр тайлан дутсан татан төлбөрсөн хадгаламжийн дүн нэмэгдээд тайлан дутсан буцаан олгосон хадгаламжийн дүн хасагдсанаар бол энэ дүн маань гарч байгаа юм. За энэ дээр бол тоо одоо хадгаламжийн насны тоо бол муу адил хугацаагүй хадгаламжийн одоо хадгаламжийн эхний үлдэгдэл тоон дээр тайлан хугацаанд татан төлбөрсөн хадгаламжийн дансны тоо нэмэгдээд тайлан дутсан буцаан олгосон хадгаламжийн насны тоо хасагдсанаар нийт одоо хадгаламжийн эцсийн үлдэгдэл одоо эцсийн дансны тоо бол гарч ирж байгаа юм аа. За хугацаагүй болон хугацаатай хадгаламжийн эцсийн үлдэгдлийн эдгээр одоо эцсийн үлдэгдэл маань энэ одоо хугацаагүй хадгаламжийн эцсийн үлдэгдэл мөн хугацаатай хадгаламжийн эцсийн үлдэгдлийн одоо нийлбэр дүн болвол хурангуй тайлан тэнцлийн хугацаатай болон хугацаагүй хадгаламжийн дүнтэй тус тус тэнцүү байна. Хэрвээ алдаатай тохиолдолд DCS системд ачаалахад илгээгдэхгүй байх тохиолдолтой байгаа. Тийм учраас та бүхэн тайланг алдаагүй зөв бүрэн шивж илгээх шаардлагатай. За мөн тайланд хугацаанд буцаан олгосон хадгаламжийн дүн дансны тоог эхний үлдэгдэл болон тайланд хугацаанд татан төлбөрөөсөн хадгаламжийн дүн дансны тооны нийлбэрээс илүү тайлагнах алдаа гаргадаг. Дээрх алдаа гарсан тохиолдолд эцсийн үлдэгдлийн тухайнуд улаан өнгөтэй болж алдаа заах тул та дахин одоо шалгах шаардлагатай. За жишээ олгоод одоо харуулхад
За 1,967,960,851.17 төгрөгийн буцаан олгогдсон хадгаламжийн дүнг санамсаргүй болон санамтай байдлаар 2,967,960,851.17 төгрөг гэж бичсэн байя. Тийм тохиолдолд энэ маань одоо улаан одоо болж одоо 975,537,924 гэж гарч байна. Энэ нь бол алдаа зааж байгаа. Тийм учраас та бүхэн ийм улаан гарсан тохиолдолд алдаатай шивсэн байна гэсэн үг тул дахин шалгаж нэгтлэх шаардлагатай юм аа. За хүүгийн мэдээллийг хэрхэн шивхэ гэдэг талаар тайлбарлая. За хүүгийн мэдээллийг бол 10-100-ийн орноор шивхгүй. За тухайн хадгаламжийн сарын нэрлсэн хүү 0.4% болвол 0.4% гэж шивнэ. Шууд хилэгдэх байдлаар нь гэсэн үг. За одоо энэ дээр анхаарал гарч ирж байна. Хүүг шивхтээ хэрвээ сарын 1.15% бол мэдээллийг 0.15 бус 1.5 гэж шууд хилэгдэх байдлаар шивнэ. За одоо хадгаламж зээлийн оршууд маань бас сарын нэрлсэн хүүг одоо сараар бус жилээр илэрхийлж илгээдэг юм алдаа гаргадаг. Ийм учраас үнийг бол зөвхөн сараар илэрхийлнэ гэдгийг анхаарах шаардлагатай. За хүүгийн дээд доод хязгаарыг шивхтээ хадгаламжийн бүтээгдэхүүн тус бүрт одоо харгалзах хамгийн өндөр хүү болон хамгийн бага хүүгийн мэдээллийг шивнэ. За жишээлбэл одоо хугацаатай хадгаламж 6 сар гэсэн энэ бүтээгдэхүүний хувьд одоо хадгаламж эзэмшиж байгаа хүүний хамгийн дээд хүү бол 2.2% байсан байна. Хамгийн доод хүү бол 1.2% байсан байна гэсэн хэдий ч одоо жигнэсэн дундаж хүүгээр бол одоо нийт татан төлбөрсөн хадгаламжийн жигнэсэн дундаж хүүгээр бол энэ хүүгийн манд 1.72% байгааг харагдаж байна. За тиймээс та бүхэн хүүгийн мэдээллийг тайлбарлахдаа дээд доод хүүгийн мэдээллийг тайлбарлахдаа тухайн талын төлөвлөлт одоо олгогдсон хамгийн өндөр хүү болон хамгийн бага хүүгийн мэдээллээр илгэнэ. За эдгээр мэдээллийг зааврын дагуу үнэн зөв шивжилгээг шаардлагатай та бүхэнд дахин анхааруулъя. За хадгаламжийн хугацааны ангиллыг хэрхэн шивх талаар харуулъя. За энэ хэсэг зөвхөн тайланд хугацаанд татан төлбөрсөн болон тайланд хугацаанд буцаан олгосон хадгаламжийн мэдээллийг хугацааны 7 ангиллын дагуу ангилах байгаа. За судалгаанаас одоо гишүүд гол төлөв хэдэн төрөний хадгаламжийн одоо ямар хугацаагаар байршуулж байгаа талаар мэдээлэл авах боломжтой байдаг. Тайланд хугацаанд татан төлбөрсөн болон буцаан олгосон хадгаламжийн мэдээллийг хугацаагаар ангилсан нийт дүн бол тайланд хугацаанд татан төлбөрсөн болон буцаан олгосон хугацаатай болон хугацаагүй хадгаламжийн одоо нийлбэр дүнтэй тэнцүү байдаг. Тиймээс та бүхэн энэ хүү мэдээллийг одоо бүрэн зөв үнэн зөв шивхтэй анхаарна уу? Анхаарал хандуулсанд баярлалаа. Танд амжилт хүсье.